дотны харилцаа ба хов хүний эрх үүрэг өсвөр үеийн хүнд нөхөн үрч хувийн бэлгийн эрүүл мэндийн боловсрал олгох сургалт Тaa хин нэгэнтээ үерхэж нөхрөлөх үедээ хосуудын дотны харилцаанд дах эрх үүргийн талаар бодож байсан уу Тэгвэл дотны харилцаанд орж буй хүн болгон өөрөөрийн эрх үүрэгтэй байна Тухайлбал уйрхтэг охид хөвгүүд буюу хосууд дотн харилцаандах эрх үүргээ мэдтгүүгээс олон сүрэг үр дагавар үүсдэг. Тиймээс энэ талар зайшгүй мэддэг байх нь чухал юм. Ийм хосууд дотн харилцаандах эрх үүргээ мэддэх болсноор ирээдүйд учирч болох альва сүрэг үр дагавараас сэргийлэх боломжтой. Тухайлбал хүсэвгүй жирэмсэлт, үр хөндөлт, бэлгийн замаар дамжих халтвар Хүний дархлал хомсдлын вирус. Өсвөр үеич хүмүүс манд дотны харилцаанд дах хөв хүний ирхүүргэ мэддэх байх нь дотны харилцааны үед тулгарах альва асуудлыг өөртөө бат ихтгэлтэйгээр даван туулахад тустай. Энэхүү сургалтын зорилго нь Усвөр үеийнд бэлгийн хавтал дотны харилцааны үед их хов хүний эрх хөөрг харилцахын талар мэдээлэл өгч улмаар дотны харилцааны үед үүсч болох альва бэрхшээл асуудлаас урьдчилан сэргийлэх, шийдвэрлэх чадвартай болохт нь туслахт оршин. Дотны харилцаа ба эрх. Ингээд дотны харилцааны үед их эрхүүдийг танилцуулъя та өөрийн хийхийг хүсч би зүйлээ үэрхтэг найзаасаа асуух эргэвтэй боيو хамтран хийхийг хүсч би зүйлээ санал болгох нь чухал жишээ нь найзгаа болцоонд урих хамтарч хийхээр төлөвлөж буй зүйлээ санал болгох үэрхтэг найзаасаа анхаарал халамж хүсэх өөрийн хувийн хил хязгаарыг найзтай хэлэх буюу юу хийж болох юу хийж болохгүй гэж хэлэх мун хамтарч хийх үйлдлийн өмнө өירхтэг найзаасаа бэлгэвч эсвэл босоод хамгаалагх хэрэгсэл хэрглэхийг хүсэх. Дотны харилцааны үед хосууд маань өөртөө хэрэгтэй өөрийн хүссэн зүйлээ бусдаас асуух эрэгтэй болохыг мэдэж авлаа. Тэгвэл дараагийн эрэх юу юм бол? Чиний дургүй хийхийг хүсггүй байгаа зүйлийг чиний найз хийхийг хүсч байвал чи үгүй гэж хэлээрэй. Учир нь Чи ингэж хэлэх бүрэн эрхтэй. Үгүй гэж хэлснээхэд төлөө чи найзыгаа өмнө буруутай зүйл хийгээгүй бөгөөд зөвхөн өөрийнхөө гимжсэн сэтгэлгүйгээр үгүй гэж хэлэх эрхэ эдэлж байгаа хэрэг юм. Хасоотын харилцаанд үүсдэг дараах нийтлэг асуудлуудад болон чиний эрхийг зөрчиж байгаа босоод асуудлуудад үгүй гэж хэлж сураарай. Тухайлбал Болцоноос татгалзах хамтарч хийх өөдлөөс татгалзах бэлгийн харьцаанаас татгалзах дотны харилцаагаа өөрөө зөксөх найцаасаа мөнг зээлхгүй байх найцаахаа буруу гүрэхээс татгалзах бид дотны харилцааны үед их гэмшсэн сэтгэлгүйгээр үгүй гэж хэлэх эрх хүн бүрт байдаг болохыг мэдэж авлаа тиймээс бүгдээрээ энэ эрхийг хамгаалж чиний хүсэхгүй байга Чамд сөрөг үр дагавартай зүйл байвал өөртөө ихтэлтэйгэр үгүй гэж хэлээрэй. Үйрэхдэг найцантай чиний хийж бэ үйлдэл гаргаж бэ зан аашнд дургуй байсан ч чи өөрийнхөө байх эрхтэй. Учир нь чи хинээсч хараат бус. Би даасан хувь хүн учир дотноо харилцаандах өөрийнхөө байх эрхийг эдлэх бүрэн эрхтэй. Тиймээс үйрэхдэг найцаасаа хараат бусаар Уссан хувцаа өмсөх, хүсч бой зүйлэ хийх, өөрийн гэсэн байр суурьтай байх, үйл бодлоо чөлөөтэй илэрхийлэх, мэдрэмж сэтгэгдэлэ хэлэх, найзтайгаа байх цагийг товлох, өөрийн харилцааны хязгаарыг тогтоох, үнэт зүйлдээ нийцүүлэн үйлдэл хийх, орон зайгаа өөрөө удирдах, хянах, найз нөхөдтэй байх хамт цагийг өнгөрөх өөрөн хийх зүйлтэй байх би дасан хараат бас шийдвэрийг гаргах бүрэн эрхтэй хүндтгэлтэй болон тех ширэхтэйгээр харилцах эрх өөрийн хүрээ тав тухтай байх шийдвэр үзэл бодлоо хүндлүүлэх хосоотын харилцаа нь аюулгүй байх үргэлж хүндэлж сонсдог байх бие биэлтэр сэтгэл зүйн дарамтгүй байх учир хийлүүлэхгүй байх хамгийн сүүлийн бас нэг чухал эрх бол мэдээж өөрийн бэлгийн эрүүл мэндийг хамгаалах эрх юм учир нь өөрийн бэлгийн эрүүл мэндийг хамгаалах эрх нь хосуудын эрүүл мэндийн байдалтай шууд холбоотой боيو хүсээгүй жирэмслэлт бэлгийн замаар дамжих халдвар хүний дархлал хомсдлын вирусээс урьдчилан сэргийлэх боломжийг олгодөг юм ирхтэг хасууд хоорондоо илэн далангүй ярилцаж тус тусын бэлгийн эрүүл мэндийг хамгаалах нь хамгийн чухал юм. Нөхөн үрчлэхүй бэлгийн эрүүл мэндийн мэдлэгтэй байх, бэлгийн харилцаанд орохоос татгалзах, бэлгийн замаар дамжих халдвараас сэргийлэх, хүсээгүй жирэмслэлтээс сэргийлэх, нөхөн үрчлэхийн эрүүл мэндийн тусламж үзүүлж авах. Хизээ хідэн хөөгттэй болохоо ороо хариуцлагатайгаар шийдвэрлэх. Хосууд бэлгийн эрүүл мэндийн талаар мэдлэгтэй байж, хамтдаа эн чиглэлийн мэдээлэл мэдлэгийг олж авах, улмаар бэлгийн хавталд орохоос татгалцах нь аль алинд нь учирч болох эрсдлийг бүрэн зогсооч чадах юм. Мөн нөхөн өрчхүй бэлгийн эрүүл мэндийн тосломжүүлэлтгэнд хамрагдаж, мэрэгчлийн хүний зөвлөгөө авч цаашлаад Ирээдүйд бий болох гэр бүлийн төлөвлөлтөнд чухал шийдвэрүүд гаргадаг байх нь чухал юм. Өөрөөр хэлбэл хизээ хідэн хөөгттэй болохоо төлөвлөх хэрэгтэй. Энэ нь санаа зовох бусдаас ичих асуудал огтхонч биш юм. Харин ч өөрийнхөө болон үеэрхтэг найзынхаа төлөө хийж буй хамгийн ухаалаг шийдвэр. Бид дотны харилцаанд үүсч болох хоо хүний эргүүдийг мэдэж авлаа. Тэгвэл одоо дадны харилцаанд дах үүрэг хариуцлахын талаар хамтдаа мэдэж авцгаая. Хамгийн эхний үүрэг бол бусдын эрхийг хүндэтгэх үүрэг. Чамтай үерхэхээс татгалзсан үгүй гэж хэлсэн хүнийг хүндэтгэлтэйгээр хүлээн зөвшөөрөх бөгөөд үгүй гэж хэлснийх нь төлөө бие махбодийн болон сэтгэл санааны дарамт шахалт үзүүлэхгүй байх. Мөн үр өргөтгөх найзаа Бэлгийн замаар дамжих халдвар хүний дархлал хомслын вирусээр өвчлүүлэх, эсвэл жирэмслүүлэх эрсдэлт орохгүй тулд бэлгийн хавталд орохоос татгалзах, бэлгэвч хэрэглэхийг санал болгох нь бусдын эрхийг хүндэтгэх үүрэгт хамаарна. Бид өөрийн эрхийг эдлэхийн тулд бусдын эрхийг зөрчиж болохгүй буюу бидэнд бусдын эрхийг хүндэтгэх үүрэг байдаг гэдгийг мэдэж авлаа. Харин одоо хоёрдах үүрэг болох Орын үйлтлийн төлөө хариуцлах хүлээх үргийн талаар ярилцъя. Хэрвээ чи ямар нэгэн үр дагууртай зүйл хийсэн бол тэр үр дагуурын хүлэээн зөвшөөрөх ёстой. Тухайлбал, найцтайга үнэнч ойлгомжтой байдлаар ярилцсан илэн далангүй байх. Чи билгийн хэвтэлд орч найз очноо жирэмслүүлсэн бол энэ үйлдэлтэй хариуцлага үүрэх хүлэээн зөвшөөрөх ёстой эсвэл чи үеэрхдэг найзыхаа сэтгэлийг өвтгөх зүйл хийсэн хэлсэн бол түүндэ хариуцлах хүлээж уучлал гуйх нь чухал юм энэ нь дотны харилцаанд дах өөрийн өмнөөс болон өөрийн үйлдэлийн төлөө хариуцлах үүрэг үргийг бийлүүлж байгаа хэрэг юм шүү хосод хоорондоо хичнээн модалцсан байсан ч би бидээ хүндтгэлтэй хандаж муухай үгээр нэгнээ дромжлохгүй би маха бодот нь халдахгүй буюу цагнахгүй байх нь хамгаас чухал юм мөн бибиихээ үнэт зүйл этгээл үнэмшлийг хүндэтгэж хувийн орн зайд нь халтхгүй байж үргэлж зөвшөлдөх замаар хамтын зөв шийдвэрийг гаргаж чадчих байвал энэ өөрийн үеэрхдэг найцтай үргэлж хүндэтгэлтэй харилцах үүргээ биелүүл чадчих байгаа хэрэг юм ингэснээр харилцаагаа эрүүл байлгаж үеэрхлээ илүү урт хугацаанд үргэлжлүүлж болох Хэрвээ өвөний хосууд маань бийлүүл чадчих байвал энэ нь өөрийн үеэрхдэг найцтай үргэлж хүндтгэлтэй харилцах үүргээ бийлүүл чадчих байгаа хэрэг юм. Инснэр харилцаага эрүүл байлгаж үэрхлээ илүү урт удаан хугацаагаар үргэлжлүүлэх болно. Бид дотнын харилцаанд ах үүргüудийг мэдж авлаа. Одоо бүгдээрээ дотнын харилцааны үед зөрчигддөг эрхийн талаар зарим жишээ авч үзье. Хэрвээ дотны харилцаандах эрхүүд тань зөрчигдөж байгаа бол эрхээ хамгаалан зөв сонголтыг хийхээрэй. Учир нь чиний гаргасан шийдвэр чиний эрүүл мэндийг хамгаалах ёстой юм шүү. Та хоёр хамт биш. Тусдаа байх үед үеэрхтэг найз тань чам руу банг, мессеж, чат бичиж уцаар ярьж хаана хинтэй юу хийж байгааг асуудаг. Хэрвээ Тэр таривы хариулахгүй байвал маш их уурлдаг. Энэ үед ямар их зөрчигдэж байна вэ? Түүний зам байдлыг харахад өөрт тань итгэдэггүй бөгөөд байнга хяналт тавихыг хичээдэг. Мөн өөрийгтээ ямар нэгэн зүйлийг тэрний хийснэр бус хийж магадгүй гэж үздэг. Учир нь өөрийгтээ тэрнгүйгээр ямар нэгэн зүйл сэтэж хийх эсвэл өөр хүмүүстэй найзалж болохгүй гэдгийг харуулж байна. Та эрхээ хамгаалахаын тулд юу хийж чадах вэ? Та хоёр гадуур цагаа хамт өнгөрөөлөхд таны найз үргэлж чамайг дааж бүх төлбөрийг хийдэг. Харин одоо тэр чамайг тэрэнд өртэйгээд унтхыг, секс хийхийг шаард таж байна. Энэ тохиолдолд ямар эрх зөрчигдөж байна вэ? Тэр танаас секс худалдан авах боломжтой гэсэн хандлагатай хандж байгаа нь танд хүндэтгэл үзүүлэхгүй байгаагийн илэрхийлэл. Тэр хүн төлбөрөө сайн дураараа л хийсэн болохоос төлбөр төлснөөр та тэрнтэй бэлгийн хавталт орох ёстой биш юм. Учир нь таныг тэрэнд өртөө мэд ойлголт төрүүлснэр таныг үгүй гэж хэлүүлэхгүй. Танд өөрийгөө буруудах мэдрэмжийг төрүүлэх санаа байна. Та эрхээ хамгаалахын тулд юу хийж чадах вэ? 1. Төлбөр төллөөгээд чи түүнтэй бэлгийн хавталт орох өргүй гэдгийг үеэрхтэг найздаа хэлэх. 2. Бэлгийн хавтал секс бол миний солилцох хүсэлтэ зөв ил биш. 3. Татн хүн ямар нэгэн зүйлд мөнгө төлөх нь намаг бэлгийн хавталт орохыг зөвшөөрч байна гэсэн үг огтхонч биш. 4. Бэлгийн хавталт орох орохгүй тухай асуудал нь надад өгсөн эсвэл миний төлөө хийсэн төлсөн зүйлтэй ямар ч холбоогүй гэдгийг үйрэгтэй найздаа хэлэх. 5. Хэрвээ ойлгохгүй бол Харилцаагаа шууд таслан зогсох. Хэрв дотны харилцаанд таны эрх байн зөрчигдөж байвал та юу хийх ёстой вэ? Та бол эрхэм нандин. Иймд та эрхээ эдлэхин тулд эрхээ хамгаалахад бэлэн байх хэрэгтэй. Зарим тохиолдолд энэ нь ховийн харилцаагаа зогсоохт ч хүргэж болдог. Шинэ нэгнтэй үүсгэсэн дотны харилцаанд таны эрх байн зөрчигддөг бол энэ эрул харилцаа биш гэдгийг санаарай. Иймд та бусдаас тусламж авах ёстой. Өөрийн эрхийг хамгаалах эсвэл бусдын эрхийг хүндэтгэх нь шалбар байдгүй. Гэвч тэн бол маш чухал асуудал. Хосууд бие биеэ харилцан хүндэтгсэний үнсээр л хувийн харилцаа нь илүү эрүүл, бат бөх байж илүү удаан үргэлжилдэг. Таны эрх хизээ зөрчигдөж буйг та мэдэрч ойлгосноор шаардлагатай үед Ановчтой шийдвэр гаргаж цаашад тулгарах альваа асуудлыг даван туулах чадвартай болдог. Мөн эрхин зэрэгцээ үүрэг байдаг гэдгийг мартаж болохгүй шүү. Та дотн харилцаандах үүргээ биелүүлдэг байх нь үеэрхтэг найзыхаан эрхийг зөрчихгүй байнгисэн үг юм. Хосууд хоорондын харилцаага илүү урт удаан, эрүүл байхыг хүсч байвал дотн харилцаа бэлгийн амдрал, бэлгийн замаар дамжих халтвар, хүний дархлал хомсдлын вирус Өсөхгүй жирэмслэлтийн үе дэх эрх хэдэлж үрггээ бийлүүлэх хэрэгтэй